хурлын гишүүн, улсын хурлын Монгол Ардын намын бүлгийн дэд дарга Бямцагт хүрэлцэн ирсэн байна. А үргэлжлүүлэн сэтгүүлч мөнхт бол ярилцсан. Хөтөлбөрийн зочноор энэ удаад улсын хурлын Ардын намын бүлгийн дарга Бямцагт ирээд байна. Тэгэхээр бидний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Тэгэхээр танай Ардын нам өчигдөр баг хурлаа хийгээд ямар ч ихсэн хувьсгалт намтай нэгдэх хэсэг асуудлаар шийдвэр гаргасан боловч нөгөө урьсан зочин маань одоо хамтрагч чинь гинт одоо энэ тохироноос буцсан асуудал дээр юу та бүхэн ямар хариу барьж байна? Энэ одоо намын гишүүд дэмжигчдийн Хүсэл сонирхолд нийцүүлж бид бас хоёр нам эвсэж нэгдэж сонгуул болж болох юм гэсэн асуудлыг ярьсан. Харамсалтай нь нэгдэхгүй эвсэ гэдэг шаардлагыг одоо Монгол Ардын хувьсгалт намын зүгээс бидний тавьсан. За эвсэж болох юм а гэд. Ажлын хэсэг гарч ажилласан. Одоо сар гаруй хугацаанд 3 сарын нэгнээс хойш үндсэндээ ажлын хэсэг маань ажилласан. Ингээд өнгөрсөн одоо 4 сарын 17-ны өдөр 6 зүйл заалт өгөх одоо тохиролцоонд хүрсэн баг. Энэ дээр тохиролцоонд хүрэхэд бол бас нилээд одоо хөдөлж хөдөлмөр зарцуулсан хөрөл батар гүшүүн маань ажиллаж ажилласан. За бидний зурсан санамжчлагийг орсон байх гэхээр тохиролцоо маань 67%, 33% гэж өөрөвлөх юм бол бид 80-аас 67% болж буусан. Хувьсгалт нам маань 40-оос 33 болж буурсан. Тэгэхээр танай нам ингээд үсэр бид илүү одоо буулт хийсэн. За дээрэс нь эвслийн дарга Монгол Ардын намаас байна гэсэн бид шаардлага тавьсан. Хувьсгалт намынхан маань 2 даргатай байх гэсэн шаардлага тавьсан. Эвслийн нь 2 даргатай болсон. За сонгуульд хэрвээ ингээд эвсэж ороод ялах юм бол ерөнхий сайд улсын хурлын даргаыг 2 намаас сөөлж тавина гэсэн шаардлагыг Монгол Ардын хувьсгалт намын зүгээс тавьсан бид хүлээж авсан. Орон нутгийн сонгуульд өнөөдрөө те иргэдийн хуралд эзэлж байгаа суудлынхаа хуваар орон нутгийн сонгуульд хамтарч оролцоё гэж гэрээндээ тохирсон. Энэ одоо хэдэн зүйлээр тохирч гарын үсэг зураад энэ тохирсон тохиолдсоноос буцахгүй өөрчлөхгүй гэдгийг одоо бид тав дахь заалт нь оруулсан байсан. Харамсалтай нь одоо бас баг хурал хуралдаж явах явцад одоо өчигдөр 19-ны өдөр Монгол Ардын хувьсгалт намаас тохиролцоогоо өөрчлөх асуудал ирсэн бидэнд. Ямар ямар заалт ирсэн бэр орон нутгийн сонгуульд нөгөө 63 67 33 гэсэн харьцаагаар олцсон ёо. За дээрэс нь орон нутгийн сонгуульд бас амжилт гаргах юм бол аймгийн иргэдийн хурлын дарга засаг даргаыг сөүлж 2 намаас тавих шаардлага тавьж өөрчлөх гэдэг асуудал ирсэн. За дараагийн нэг асуудал бол өчигдөр бас намуудын удирдлагад уулзахад авсан мандатн дээрээсээ тийм ээ. Одоо жагсаалт та бол жагсаалт ихний 15 6 гишүүн оруулах шаардлагыг Монгол Ардын хувьсгалт намаас нэгдэвшүүлж оруулах шаардлагыг тавьсан. За мөн дээрэс нь 25 гишүүн дэвшүүлэхэр болж байгаа ш Монгол Ардын хувьсгалт намаа. Тэнийх 15 нь бол эхний ээлжинд сонголтоо хийнэ. Өөрөөр хэлбэл тойрогт нэр дэвших 48 мандатын 15 дээр Монгол Ардын хувьсгалт намаас нэр дэвшүүлнэ. Гэхдээ энэ 15 нэр дэвшигч аль аймагт юм аль одоо дүүрэгт нэр дэвшгүүд эхэлж сонгоно. А түүний дараа үлдсэн 33 дээр нь Монгол Ардын нам хүнээ нэр дэвшүүлнэ гэсэн шаардлага тавьсан. А ийм одоо шаардлагууд тавьж байгаа шаардлагууд нь үнэхээр одоо бас Монгол Ардын намын гишүүд дэмжигчтэй одоо тий удирдлагуудын бас санаа сэтгэл бас ийм байж болохгүй. Бид одоо хайрцангуй буулт хийлээ, тодорхой хугацаан цаг хугацаа хүлээлээ. Тийм болохоо одоо энэ ийм одоо байдлаар тийм үу тохирсон тохироносоо тийм үу гарын үсэг зурж гэрээ болгоогүй байхдаа буцаж байгаа асуудал нь бол цаашдаа бид сонгуульд эвсэж орох тийм үу сонгуулийн сурчлагаа тий сонгуулийн ерөнхий оронд бүртгүүлээ цаашаа сонгуулийн сурчлагаа эхэлнэ. Тэгээ сонгуулийн дараа төр засаг байгуулах процесс явагдана. Энэ бүхэн дээр одоо бас иймэрхүү асуудал гараад байгаа юм явах бас хэцүү юм байна гэдэг үүднээс үндсэндээ одоо эвсэж орохгүй Монгол Ардын нам дангаараа сонгуул оролцох гэсэн шийдвэр гарсан. Энэ шийдвэр яагаад гарах болсон байх хэрэг өнөөдөр би төрүүлсэн. 20-ны өдрийн 17:30 минутаас өмнө сонгуульд оролцох нам эвслүүд мөрийн хөтөлбөрөөр үндэсний аудитын газарт төргүүлэх ёстой. Энэ хугацаа маань тулдсан байсан учраас өчигдөр орой 19-ний өдрийн 24 цагт Монгол Ардын намын баг хурлаар эвсэхгүй дангаар оролцох шийдвэр гарч мөрийн хөтөлбөрөөр өнөөдөр бас хөрвүүлээд байна. Тэгэхээр баг хурлч нь одоо яаралтай шийдвэрлөөр хуралдаж ямар ч гэсэн шийдвэрээ өөрчлөхөөс аргагүй болсон. Өөрөөр хэлбэл урд нь гаргах гэсэн шийдвэрээ өөрчлөхөөс аргагүй болсон гэсэн үг тийм үү? А мэдээж яг хөт эвсэх юм бол эвслийн гэрээ байгуулах ёстой. Эвслээ бас эвсэн тухайгаа бас баг хурал танилцуулах ёстой. А баг хурлаа эсэж шийдэх ёстой байсан л да. Гэтэл эвсэх асуудал маань баг хуралд орхосоо өмнө үндсэндээ бол тохирсон тохиролцоо санамжлах зурсан одоо зүйлээсээ Монгол Ардын хувьсгалт намынхан маань одоо буцаж байгаа учраас яг харахгүй одоо энэ асуудлыг бол баг хурал руу оруулах шаардлагагүй болсон. Тэгэхээр баг хурлын үеэр бол танай намын зарим гишүүд бол эвсэх нь бол Монгол Ардын намд одоо хохиролтой өөрөөр хэлэх юм бол энэ эрх баржсэн том нам яхаараа энэ жижиг намтай одоо ингэж эвсдэг юм бэ? Тэгэхээр энэ өөртөө ихтгэлгүй байгаа гэж шинж юм биш үү гэсэн ийм эсэргүүцэл шүүмжлэл гарч ирсэн л та. Тэгэхээр энэ ер нь эсэргүүцэж исэн хүмүүс нь цөөх болж исэн гэсэн үг үү те? Тэгэхээр энэ дээр бол юу гэдэг өөртөө ихтгэлгүй байгаа те гэсэн үг биш. Аа бид бас яг хүлээцтэй
асуудлыг эв зүгээр тийм үү зөвшөлдсөж ойлголцож шийдье аа. Аль болох те эвсэх нэгдэх талыг барья хагарч хуваагдах те. Энэ одоо талцаж хэрэлдэх ийм одоо бас буруу гэдэг үүднээс асуудал тандаж хүлээцтэй үнэхээр одоо том намын ууж ухаанаар болон Монгол Ардын Хөгжлийн намынхантаас эвсчих юмсан. Цонгол орчих юмсан. Энэ улс орны хашигт хэрэгтэй гэдэг үүднээс хандсан. А бусдаар одоо юу гэдэг юм бид эвсэхгүй бол ялагдах юм байна гэдэг юм уу те сонгуул амжилт олохгүй гэдэг үүднээс биш. Бид бол сонгуульд дангаар оролцоод ялах бидний бүрэн бололцоо байгаа. Өнөөдөр бол Монгол улсын одоо ард иргэдийн амьдрал нэлээд хүнд байна. Монгол хүнээ те яаж хөгжүүлэх вэ? Монгол хүнээ яаж хамгаалах вэ? Монгол хүнээ яаж халамжлах вэ? Гэдэг одоо юусе бодлогыг Монгол Ардын Нам энэ удаагийн сонгуулийн мөрөглөлд төвшүүлсэн эдийн засгийн хямралыг итлэн давах, эдийн засгаа тогтворжуулах, эдийн засгаа эрчимжүүлж, эдийн засгаа одоо өсөлтийн өрөөг үжиг ард иргэдэд наалтуулах өнөөдрийн тулгунтсан асуудлуудыг, ажилгүйдлийг, ядуурлыг нийгмийн одоо бухимдж байгаа олон одоо асуудлууд байж байгаа. Энэ асуудлыг яаж шийдэх вэ гэдэг дээр бол Монгол Ардын Намын энэ удаагийн мөрийн хөтөлбөр дэвшүүлж оролцож байгаа. За энэ мөрийн хөтөлбөр бол өнөөдөр үндсэндээ Монгол улс бас ангалын иргэд ирсэн байна. Сөхөх үү, сэрэх үү гэдэг энэ цаг үед Монгол Ардын Намын ард хүмүүс бол бас биднийг аврах болов уу гэдэг аврагчийн үгээр харж байна. Монгол Ардын Нам бол энэ авралын одуулсан мөрийн хөтөлбөрийг энэ удаагийн сонгуульд дэвшүүлж монголчуудыг сэргийх, Монголын ард түмнийг одоо ажиллалын дээшлүүлэх, өөрөөр хэлэх юм бол одоо гидс сатглан мөр үтэй амьдрах энэ зорилтыг дэвшүүлж чадсан, энэ зорилтыг бол хэрэгжүүлж чадах нам бол Монгол Ардын Нам аа. Ийм одоо мөрийн хөтөлбөр дэвшүүлсэн байна. Тэгэхээр та энэ хөтөлбөрийг одоо боловсруулах ажлын хэсгийг ахалт ажилласан хүний хувьд нөгөө талаар одоо намын нарийн бичгийн дарга хувьд танаа мөрийн хөтөлбөр бусад намуудын хөтөлбөрөөс хэр зэрэг ялгаатай ялгарч чадж дээ гэж та үзэж байна. Тэгэхээр сая би хэллээ тийм ээ. Монгол Ардын Нам бол зүүн төвийн хөтөлбөрлөлтэй намаа гэж. Ардлын нам бол баруун хөтөлбөрлөлтэй нам. Хувь хүний эрх чөлөөг дэдэлдэг нам. А ингээд харьцуулаад үзэх юм бол Монгол Ардын Нам бол нийгмийн асуудлуудыг энэ тэргүүнд нь тавина. Нийгмийн асуудлыг шийдэх ёстой. Өнөөдөр ажилгүйдл ядуурл өр зөөл те нийгмийн одоо янз янзын одоо өвчин гээд сахуулаад эрүүл мэндийн асуудал гээд олон асуудал нийгэм тулгумцсан асуудал болчиход байна. Энэ бүгдийг л шийдэхэд Монгол Ардын Нам бол мөрийн хөтлөө дэвшүүлсэн. За ингээд бидний ярилцах цаг дуусч байна. Ингээд манай студиэд ээж бидний тодруулсан асуултанд хариулт өгсөн танд баярлалаа. Ингээд танай намын ажилд амжилт хүсье. За баярлалаа. Хөтөлбөр үргэлжилж байна.